За, хоёр асуулт асуух юм. За, тэгээ энэ асуултанд яг та нар ямар одоо бодолтой байна вэ гэдгээ хариулна. За, урчлах юм ган батгаш өгч тээ. Өмнөх хичээл дээр ашиглаж байсан ментиметрээ ашиглаад яг ирэл тайм дээр ямар хариу гарч ирэх нүгэ гэдэг хараа явчих тээ. Эхний асуулт. За, эхний асуулт маань багшийн зааж байгаа асуултыг ангид сууж байгаа бүх оюутан ижил төвшөнд эзэмших боломжтой гэсэн энэ бодомжид хариулт өгөх юм. За, эхний хувилбар нь A хувилбар нь боломжтой. За, B хувилбар нь болохоор оюуны хомсдол өвчнгүүл бол болно. За, гуравтхан боломжгүй, дөрөв нь хилж мэдхгүй байна гэсэн ийм хувилбартай. Бид нар аль болохоор хичээлээ заахтаа ингээд тань мэдхүү онцлогт нь тулгуурлаа тий. Одоо хичээлийн хэрэглэгтүүнийг сайн бэлтгээд ойлгомжтой ярих гээд ингээд чадлыгаа одоо төвшөнд хичээдэг тий. А гэхдээ яг тэрийг маань оюутнууд бүгд одоо яг ижил төвшөнд юу нэзэмших боломжтой байдгүй гэдэг талаар сууж байгаа. За, хувилбаруудаа дахиад сануулна. Боломжтой. За, оюуны хомсдолгүй бол болно. За, боломжгүй. За, хилж мэдхгүй байх гэсэн ийм одоо хувилбаруудтай. За, одоогоор 10 хүн хариулсан байна, тийм ээ. За, 15 болохоор нь. За, боломжтой гэж 5 хүн байна. За, оюуны хомсдолгүй бол болно гэд 1 хүн байна. За, 9 хүн боломжгүй гэж хариулж байна. За, 1 хүн хилж мэдхгүй байна гэсэн хариулт өгсөн байна. За, ер нь боломжгүй нь жоохон өндөр болоо явчлаа шүү, тийм ээ. За. За, тэгвэл дараагийнхаа асуулт руу оръё. Бидний үе тодруулах юм бол 30 нэмэх, 40 нэмэх, 50 нэмэх те энэ насны оюутнуудын чадвар одоогийн оюутнуудынхаас илүү сайн байсан гэдэг юм. Зарим багш нар ярьдаг те одоогийн оюутнууд ийм болчихжээ. Бидний үед бол өөр байсан гэж ярьдаг. За, тэгэхээр бидний үеийн оюутнуудын чадвар одоогийн оюутнуудынхаас сайн байсан гэдэг боломжтой. Санал нийлж байгаа бол A хувилбарыг, санал нийлэхгүй бол B хувилбарыг, хилч мэдхгүй бол C хувилбарыг энэ гурван янзаар хариулт өгнө. За, баярлалаа. Хичээлийнхаа агуулгыг ярьчаа, дараа нь эргээд энэ асуултан дээр нэг цөөхөн юм ярилцъя. За, тэгэхээр их олон зүйлийн талаар ярихгүй. За, нэгдүгürt нь хүн болгоны мэдээлэл хүлээж авдаг, тогтоох, суралцах одоо арга барил өөр. За, хэрвээ одоо оюутны тархийг гэртээ зөвөрлөх юм бол за, яг одоо аль савгаар мэдээл авдаг вэ гэдэг нь хүмүүсийн хаалгатай байдаг. За, дээрэс нь гэр нь одоо 2 хантай гэр байх юм уу, 5 хантай гэр байх юм уу, өөрөөр тухайн хүний одоо тархины потенциал ялгаатай тийм ээ. За, энэс гадна одоо хаалга ууд нь хаашаа арсан. За, хуучин бол дандаа урагшаа харуулж барьдаг байсан. Одоо хаалга нь хаашаа арсан гэдэг бас сонь тийм ээ. Тэгэхээр энэ яг хүүхдэд ирж байгаа одоо мэдээллийг яаж хүлээж авдаг вэ гэдэг одоо энэ тархины онцлог ялгаатай байдаг байна. За, тэгэхээр суралцах арга барилын үед бол ялгаатай юм англиудын талаар ярих гэдэг нь. За, эхнийх нь хувилбар юу гэхээр хүн болгоны одоо зөвхөн систем гэж байдаг. За, хараанд тулгуурсан, сонсголт тулгуурсан, за, логик. За, дээрэс нь одоо мэдрэмж хөдөлгөөний гэж хэлдэг. Энэ одоо зөвхөн систем нь ялгаатай байдаг. За, дараа. За, тэгэхээр би зөвөр одоо энгийн байдлаар зохиох систем тодорхойлох гээд үзье. За, сургуульд байхдаа хажуудаа суудаг байсан хүүхдийн талаар санаж гэнэ үү? Конкурс ямар байдгийг ойлгосон. За, том том инженерүүдтэй цуг одоо шалгалт өгч байсан гэх. За, тэгэхээр энэ дурсамж ямар одоо ач холбогдолтой байдаг вэ гэхээр хүн өөрийнхөө яг зохиох систем тулгуурсан шинжээр одоо сэргэн сандаг. За, жишээлбэл одоо өндөр царайлаг те ийм хүүхд байсан гэх тэгвэл энэ одоо харааны зохиох систем те ийм одоо шин чанараар санаж гэнэ тийм ээ. За, гэтэл одоо их сахилгагүй хүүхэд байсан эсвэл одоо конкурс ямар байдгийг ойлгосон гэдээ ярьж байгаа нь болохоор логик одоо сэтгэлийн тулгуурлаж байна. За, гэтэл зарим хүн одоо хичээлийн агуулга юм уу юм санахтаа яг одоо тэр хүний талаар тодорхойлт өгдөө ч юм уу дуу хоолойд нь одоо чиглэсэн юм тодорхойлт өгдөг. Тэр их намуухан яриатай эсвэл одоо чанга хашигдсан гэл те. За, мэдрэмж хөдөлгөөний ой сайтай хүн бол яг одоо жишээ нь тэр өдөр их хүүтэн байсан даарж исэн эсвэл ягаад ч юм одоо их онцгүй байсан гэд ямар мэдрэмж төрж исэн бэ гэдэгтээ одоо илүү их тулгуурладаг гэж. Тэгэхээр энэ зөвхөн систем болвол хүнд нэг юм уу, хоёр юм уу, за, зарим хүнд болвол ийм хосолсон байдлаар илэрч идэг байна. За, тэгэхээр яг энэ зөвхөн систем бол хүний одоо харилцаа, бие авч явах байдал, за, дээрэс нь одоо суралцах арга барилд хүртэл одоо шууд нөлөөлж идэг. За, жишээлбэл одоо харааны зөвхөн системтэй хүний одоо хэрэгэлдэг өвгнүүд ялгаатай байдаг.
хүнийг одоо хүний талаар тодорхойлт өгдөө гадаад байдалд нь одоо их тулгуурладаг. За хүнтэй харилцахтаа зарим хүмүүс ингээд дээрээс нь доош сканердж байгаа юм шиг ингээд хардаг хүмүүс байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ харааны зөвхөлөх системтэй хүмүүсийн хувьд яаж сурвал илүү үр дүнтэй байдаг вэ гэхээр харсан юм одоо илүү сайн тогтоож байдаг. Тэгэхээр би оюутнуудын хэв шинжийг тодорхойлж өгчөө, тэгээд дараа нь жоохон одоо зөвлөмж өгөх гэж оролддог. За байнга одоо харааныхаа талбайд тий одоо хэл сурах гэж байгаа бол ойрхон байдаг юм да, хэдэн үг бичээ тавьчих юм бол нэг айхтар одоо хүч гарахгүй цаг хугацаа их одоо юу алгүйгээр одоо хялбархан сурах боломжтой байдаг. За сонсголын зөвхөлөх системтэй хүмүүс бол хүнтэй ярихтаа ер нь бол яг өөдөөс нь нүд рүү нэг их хардггүй. За хэрвээ анзаарах юм бол баг зэрэг одоо баруун тийш шиг ингээд хүнийг ярьж хахад энэ одоо тий ярьж байгаа зүйлийнх нь агуулга энтер тас нэлийн төвлөрдөг. За тэгэхээр сонсголын зөвхөлөх системтэй хүмүүс бол одоо суралцахад яг одоо өнөөдрийн оюутнуудын үед бол их боломжтой давуу талууд байдаг. Ягаад тэгэхээр оюутнууд ингээд баг чихвч эргэтнэн болцсон юм шиг юм оюутнууд байдаг шүү дээ. Ингээд явж байдаг. Тэгэхээр тэд нар хичээлийнхаа агуулгыг одоо бичиж авчаад тэгээд сонсоод явж ивэл одоо илүү их амархнаар тий суралцах боломжтой байж байгаа. За мэдрэмж хөдөлгөөний зөвхөлөх системтэй хүмүүс бол суралцахын тулд юуны өмнө өөрөө одоо дур сонирхолтой байх гэдэг нь маш их чухал байдаг. За тэгээд ийм хүмүүс бол юм одоо сэргэн санахтаа, ярихтаа их одоо төсөөлж ярьдаг байж байгаа. Жишээлбэл яагав нөгөө юу илээ гэл ингээл ярина те. Энэ хөдөлгөөн нь өөрөө одоо ой тогтолтыг нь сэргэн санах процессыг нь одоо идэвхжүүлж идэг ийм онцлогтой. За тэгээд хөдөлгөөнтэй холбох байдлаар юм цэжлүүл илүү үр дүнтэй байдаг. Жишээлбэл одоо шүлэг цэжлэхтэй ингээд явдаг ч юм уу, тийм ээ. За логик зөвхөлөх системтэй хүмүүсийн хувьд бол ер нь яг хүний одоо гадаад байдал те интернетийн одоо ач холбогдол өгдөггүй гол нь одоо дүгнэлт өгж их одоо ханддаг байж байгаа. За дээрэс нь одоо хичээлийнхээ агуулгыг хүлээж авахта системчлэх байдлаар те ингээд зураглал байдлаар өөрөө ойлгоод авчих юм бол илүү сайн одоо гүнзгий тогтоодог ийм онцлогтой байдаг байна. За энэс гадна хүний одоо суралцах арга барил нь за нийгмийн буюу ер нь бол бусдаасаа илүү сурдаг юм уу, эсвэл ганцаараа өөртөө одоо төвлөрсөн байдлаар суралцах ийм онцлогтой юу гэдэг нь бас ялгаатай байдаг. Тэгээ манай сэтгэл зүйн төв гэж байдаг шүтистер. Тэгээд багш нар маань яг шүтисийн оюутнууд дээр судалгаа хийж үзчихсэн. За тэгээ оюутнуудын 50 хэдэн хувь нь бол ийм жоохон хоёрдох хувилбар нь тийм ээ одоо ганцаарч суралцах ийм одоо юутай онцлогтой одоо гарч исэн баг. За дараа. За тэгэхээр эхний хэлэх гээд байгаа санаа маань хүн болгоны одоо зөвхөлөх систем ялгаатай байдаг. Тэрэндээ тулгуурлаж одоо харилцаж сурч идэг гэсэн ийм санаа. За хоёр дахь хэлэх гээд байгаа санаа маань юу гэхээр өнөөдрийн одоо оюутан залуучууд өчигдрийнхөөс уржигдрийнхээс одоо ялгаатай байдаг гэсэн ийм санаа. За тэгэхээр энэ generation онлайн талаар бол сонсч исэн гэж бодож байна. За baby boomer буюу одоо 40-аас 59 он төрсэн хүмүүсийг одоо би үеийнхэн тийм ээ. За X үеийнхэн гэдэг нь 60-аас 79 он төрсэн хүмүүс. За Y үеийнхэн гэхээр 80-аас 94 оныхан. За яг одоо бидний ажиллаж байгаа одоо хүүхдүүд олвол Z үеийнхэн буюу одоо 95 оноос хойш төрсэн одоо ийм хүмүүс аа. За тэгэхээр энэ хүмүүс яг ямар одоо нийгэмд амьдарч исэн, за тухайн үеийн нийгэм одоо эдийн засгийн байдал ямар байсан гэдгээс хамаарат сэтгэлгээнд нь одоо ялгаа орчихсан байдаг. За жишээлбэл 40-аас 59 оныхан илүү одоо ийм хамт олонч те хувьсгалч дайчин одоо ийм юутай онцлогтой. За X үеийнхэн болохоор яг одоо улс төрийн шилжилтийн үе, за өрсөлдөөнт ийм үед одоо төрсэн хүмүүс. За гэхдээ зарим санал нийлэхгүй гэж болно шүү, тийм ээ. За тэгэхээр энэ өрсөлдөөнтэй одоо энэ орчинд төрж өссөн хүмүүс болохоор одоо материалын сонирхлыг илүү дүүздэг. За нэр хүнд, брэнд, тансаг хэрэглээнд одоо их дуртай байдаг гэсэн ийм байдлаар томьёолсон байдаг. За Y үеийнхэн болохоор харьцангуй одоо ингээд эдийн засаг тогтурчсан даяаршлын одоо энэ үед төрж өссөн. За тэгээд өөртөө илүү чиглэсэн, за туршлага хуримтлуулах их сонирхолтой, за аялал хийх тэргүүлэгч байх одоо энэ талын хэрэгцээ сонирхол илүү байдаг гэсэн. За тэгэхээр Z үеийнх нь ямар онцлогтой вэ гэхээр энэ бол дижитал,
за мэдээллийн гар утасны гэдэг олон янзаар одоо нэрлэгддэг энэ 90 үеийн хүмүүс. За тэгэхээр энэ үеийнхэн болохоор сэтгэлгээнийх нь гол онцлог нь юу гэхээр юм тодорхойгүй латент ийм сэтгэлгээ. Жишээлбэл X үеийнхэн бол ингээд юм хийх ёстой бол ёстой тийм ээ. Яг тэр юугаараа ингээд яваад байдаг. Одоо ашиг чухлуу тэр нэг одоо юм сонирн биш. А гэтэл одоогийн хүмүүсийн сэтгэлгээ бол яг юм нээлттэй орон зай яг юм стандарт байдлаар одоо сэтгэхэргүй юм одоо ирүү үйдэн. Тэгэхээр бидний үед бол баг одоо за багч гээд байх юм байхгүй тийм ээ. Одоо сургууль байхдаа яаж одоо хүүхдтэй бол тийм мэдхгүй лээсэн. А гэтэл одоо цэцэрлэгийн насны хүүхдүүд одоо мэдээл маш их сайн авчихсан юм байж байгаа тийм. За олон талд тодорхойгүй за дээрэс нь одоо их өвөрмөц сэтгэлгээтэй байдаг. Нэг стандарт хэвшмэл байдлаар бол одоо сэтгэлгээг тодорхойлох боломжгүй байгаа. За тэгээд а өвөрмөц одоо содон давтагдшгүй ийм одоо хэв маяг их дуртай байдаг. Тэгэхээр бид нар ийм хүнтэй ажиллаж байгаа учраас та нар яг ийм байх ёстой гэж одоо нэг шаардлага тавина гэдэг бол жоохон төвөгтэй юм байна. За. За тэгэхээр Z үеийнхний талаар судалгаанууд бол сүүлийн үед сэтгэл зүй боловсролын одоо чиглэлээр бол нэлээд хийгдэж байгаа. За тэгэхээр нэг янзын мэдээлэл дургуй а одоо юу гэдэг нэг юм их үндсийн өвчөө цаашаа өөртөө бие даа сэтгэхээр ийм одоо агуулгад илүү дуртай байдаг. За тэгээд сэтгэлгээ бол нэлээ өвөрмөц гэж хэлсэн байгаа тийм ээ. За энээс гадна бас нэг одоо багш нарын анхаарах зүйл нь юу гэхээр үг өгүүлбэр тэ үргэлжилсэн ийм юм уншин гэхээсээ илүү зураг тэмдэгт томьёо одоо график ийм байдлаар хичээлийн агуулгыг хөрвүүл илүү одоо юутай ойлгомжтой байна. За бас нэг одоо чухал онцлог нь юу гэхээр юурын маш их одоо сониуч мэдээллийн одоо юу гэдэг нь одоо чинь хүүхэд гар утсаа хэрэглэхгүй үнжин гэдэг бол одоо хэцүү болчиход байна шүү дээ. Тэгэхээр юм байнгын одоо мэдээлэл дунд байх сонирхолтой. За энээсээ үүдэд юу нэг шин зүйл сурч эзэмших сонирхолтой ч гэсэн яаж гэдгээ мэдтгүү арга барилаа одоо мэдтгүү байж байгаа. Тэгэхээр энэ тал дээр нь багш нар нэлээд одоо дэмжлэг өгч үзэх. За өөрсдийнхөө бодлыг үгээр илэрхийлэхэд бол төвөгтэй байдаг. Маш их юм боддог, ургуулж оддог. Гэхдээ тэрийгэ үгээр одоо юм нээлттэй илэрхийлэхэд төвөгтэй юм тийм ээ. За тэгээд энэ Z үеийнхний юг хийсэн одоо судалгаа байдаг юм байна. Яг яах гэж сурдаг вэ гэдэг. За энэ судалгаан дээр бол 59% нь одоо мөнгөтэй болох гэж тийм өөрийнхөө одоо амьдрах гэж хариулсан бол сурч боловсрох юм мэдхийн төлөө сурна гэж 36% нь одоо хариулсан юм байна. За тэгээд ширүүн дарамттай зандарсан шаардлага тавьсан ийм одоо харилцааг жоохон хүлээж авах дурггүй. Жоохон одоо имзэг юм уу тийм ээ өвөг даах чадвар нь одоо жоохон сулардсан байж байгаа. Тэгэхээр багш нар өөрсдөө бас л харилцаагаа бодмоор л байдгийн. Манай зарим багш нар бол нэлээд одоо стресстэй хувийн амьдрал нь ч юм уу одоо ажлын ч юм уу тийм ээ. Тэр стрессээ оюутнуудад ингээд гаргаж компенсац хийх гэдэг. Оюутнуудаа загнангуудаа дотор нь онгойчдаг. Гэхдээ энэ дотор тийм багш байхгүй байх тийм ээ. За дараагийнхан. За танин мэдхүүтэй холбоотой одоо яг мэдээллийг хүлээж авдаг ингээд цөөхөн хэдэн онцгийн талаар ярих гэж бодож байна. За анхаарал. За тэгэхээр анхаарал яг итвэхтэй төвлөрөх хугацаа 15-аас 20 минут байдаг. За энэ 15-аас 20 минутыг бол багш өөрөө сургалтын үйл ажиллагаанд ашиглаж явах хэрэгтэй. Жишээлбэл 15 минут ингээд яг диктант бичлэг хийлэгчих юм бол оюутнууд балаа шидэл, залхаал тээ ийм юм дээр. Тэгэхээр үйлдэлүүдийг нь солиод байх ёстой гэсэн. Ярьж тайлбарлаж болно, бичүүлж болно, өөрсдөөр нь яриулж болно тийм ээ 15-аас 20 минут тутам багш нарын одоо үйл ажиллагаа өөрчлөгдөж явах ёстой байдаг. За тэгэд яг хүний тарих одоо үр дүнтэй ажиллах хугацааг бол 45 нэмэх 5 гэсэн ийм байдлаар томьёолдог. Энд юу вэ гэхээр одоо бид нар ч гэсэн магадгүй компьютерийн ард суугаад ажиллая ихтэй 45 минут ингээд юм бол орхиод 5 минут завсарлаад дахиад үргэлжлүүлвэл тарих өөрөө одоо ийм сэргийх чадвартай байдаг. Багцсан тийм ээ. За тэгээ энэ дахиад асуулт байна. Гэхдээ менти ашиглахгүй асуусан тийм ээ. За таад ажилтай сууж ийн. За нэг үсээ энийгээ хийж дуусчаад завсарлая гэж боддгоо эсвэл завсарлаад буцаад үргэлжлүүлье гэж бодох уу? За нэг үсээ хийчээд завсарлая даа гэж боддог бол компьютераар шатдаун хийчихэж байгаа гэсэн. Шатдаун хийчихвэл буцаад асахтаа одоо удаан тийм ээ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр анхаарал ингээд эргээд төвлөрч одоо нэг хэсэгтээ чаддгүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр ялангуяа одоо дуусгасаа өмнөхөн одоо
хэсэгэн завсарлах юм бол тэр үед тарих өөрөө одоо ажилла шийдвэр гаргаж идэг. А 5 минут орчим амарчаад ингээд явд хүний ажлын одоо бүтэмж илүү сайн байдаг байх нь тийм ээ. За анхаарлын багтаамж 7 нэмэх хасах 2 гэж байна. За энийг бол сэтгэл судлалд Миллерийн шид тоо гэж нэрлэдэг. Яагаад тэгэхээр хүн нэг дор одоо хүлээж авч чадах мэдээллийн тоо хэлж байгаа. Тэгэхээр багш нар хичээлийнхээ агуулгыг за байг гэхэд одоо PPT хідэн мөр байх уу тий хідэн нэгж мэдээл байх вэ гэдгээ бас бодох хэрэгтэй байх нь. За дараа. За энэ яг уу Эбингаусын одоо мөрөв гэж нэрлэгддэг. Яг хүн одоо юм цээжлэх тий мартах за эргээд одоо сайн тогтоохын тулд яах вэ гэсэн одоо ийм байж. За тэгэхээр энэ яг одоо бид нар ингээд одоо миний ярьж байгаа бүгдээ ойлгоод хүлээж авч байгаа шүү дээ тийм ээ. За энэ бол богн хугацааны ойд орж байгаа гэсэн. За богн хугацааны ойд тогтолтод орохдоо энэ 100% байжгаад 20 минутын дараа цагийн дараа гэсээр байгаад энэ сарын дараа бол миний өнөөдрийн ярьсан юм 21% орчим нь одоо үлдэх үлдэнэ гэсэн ийм утгатай таахгүй. За тэгэхээр яавал мэдээллийг илүү сайн тогтоох вэ гэхээр хичээл орсныхоо дараа ойрхон шиг 2-оос 3 удаа тийм ээ ямар нэгэн байдлаар сэргэн сануулах юм бол хүүхэд илүү сайн тогтооно. За багш нар өөрсдөө хичээлийнхаа агуулгыг 2 удаа одоо батжуулах гэдэг ийм байдлаар бас зааж болно. Гэхдээ төрчиг нэг өгүүлбэр хэлчихээ дахиж тэрийгээ давтаж хилээд авах тухайн асуудал биш тийм ээ. Ярчаад тэгээд сая юу ярилаа гэд оюутнуудаас асууж болно. Тэгээ ягаад ч юм оюутнууд алдаатай ийм байдлаар томьёосон юмн дээр их итгэвчдэг юм байна лээ. Багш жишээлбэл одоо өгсөн даалгавраа мартцсан байх ч юм уу те буруу бичсэн юмн дээр бол гэс одоо сэргчдэг. Тэгэхээр мөнгөнөө бодлуудаа биш бас одоо зориуд ийм сургааны элемент болгож бас ашиглаж болно нэнийг тийм ээ. За тэгээ ер нь бол яг 5 удаа давтах юм бол мэдээлэл 90% орчим өөрөлдөл удаа хугацааны ойд үлддэг гэсэн юм тоож. За энэ орж байгаа мэдээлэл богино хугацааны ойд орлоо. За эндээс ер нь хүний тарих өөрөө одоо шаардлагагүй гэж үзсэн мэдээлэл шахаж гаргадаг тийм ээ. За тэгээд удаа хугацааны ойд одоо шилжээд явах юм бол ер нь багш нарын одоо зорилго бол яавал илүү сайн одоо ойлгуулах уу тийм ийм байдаг учраас удаа богино хугацааны ойгоос удаа хугацааны ойд шилжүүлэх гэдэг энэ зүйлийг бас анхаарч явах хэрэгтэй байна. За 2 удаа батжуулах юм янз бүрийн элементүүд байж болно. За багш өнөөдөр хичээл заалаа. Дараагийн удаа орж ирэхдээ өмнөх хичээл дээр одоо үзснийг сэргээх гэсэн одоо хичээлийн нэг үе шат байдаг тийм ээ. За эсвэл одоо багш өөрөө ярьж болно, хүүхдүүдээс асууж болно. За заримдаа бол яг хуу миний хувьд бол лекцээ зориуд одоо дутуу тийм нэг удаагийн цаг 30 минутанд 2 хичээлийг одоо орох их сонирхолтой байдаг. Нэг хичээлээ одоо дуусгаад дараагийн шинэ хичээл эхлээд орхих одоо жоохон дуртай. Тийм яг стандарт бол нийцэхгүй л байгаа юм л да. Гэхдээ энэ бол яг хүүхдэд илүү сайн одоо тогтооход их чухал байдаг. За, эерэг сэтгэлийн хөдөлгөөнт тулгуурлах хэрэгтэй. Яагаад тэгэхээр хүн ер нь ядарсан, бухимдсан ийм үедээ бол юм одоо цээжлэх чадвар буурдаг байж байгаа. За, тэгээд биетээр гүйцэтгүүлэх харааны үзүүлэлт ашиглах за аль болох олон одоо хүртгүүн энэ процесс тулгуурлах нь одоо их сайн үр дүнтэй байна. За тэгэхээр эхний одоо асуулт байж байгаа тийм ээ. Бүх хүнд яг одоо оюутнууд нэг ижил агуулгаар багшийн ярьж байгааг хүлээж авах боломжтой гэдэг дээр та хэдийн хариулт өөрчлөгдөх болов уу гэд бодож байна. Гэхдээ хоёр дахь асуултын дээр бол их мундаг байсан шүү. Би зарим багш нар ер нь бол хүн чинь яг цаг үе өөрчлөгдөд байх гэдэг хүлэн зөвшөөрч амьдрах хэрэгтэй тийм ээ. Бидний үед ийм байгаагүй гэвэл жоохон буруу л одоо хөшрөөд ийн л гэсэн үг шүү. Бүх оюутан ижил төвшөнд эзэмших боломжтой. Тэгэхээр багш нар хэрвээ яг ийм шаардлага тавьдаг бол энэ жоохон утоп шаардлага. Тэгээ ялангуяа яг хуу зарим багш нар яг ингээд нэг ийм тогтсон арга барилаараа тэгэл жоохон авторитар маягийн ийм харилцаатай багш нар байдаг. Тэгэл нэг хүмсгөө зангидсан те ингээд нэг ийм шүүмжлэл тандлахтай багш хүн тийм байж болохгүй. Нарийн ариул бид нар ч үйлчлэгний л хүмүүс шүү дээ тийм ээ үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс. Аль болохоор оюутнуудтай ингээд ганцаарчилж ярилцаж хичээл зааж байхдаа оюутнуудаа ер нь жоохон мэдэрч ярьж байвал харилцаж байвал их зүгээр санагдаг. Гэтэ ингээд 20 хүнд 20 өөр одоо аргаар заах гэж хэцүү шүү дээ тийм ээ.
Тэгэхээр яг ядаж ингээд педалтын даалгавар, семинар нь юм уу ялгаатай байжгаад оо аль болохоор харилцаж явж байгаа. Зүгээр л бид нараас ялгаатай гэж хэлэх гэж энэ асуултыг оруулсан юм. Юу н хүн их сонин штэ, өөртөө жоохон критик муутай байдаг. Би болж ийн мундаг байна ингээд бусад хүмүүс жоохон шаардлага өндөртэй тийм ээ. Тэгээ жоохон одоо захиргаатлтын үед сурч боловсрсон өсч хүмүүцсэн нь яг л тийм одоо аврагаараа хүүхдүүд тандах гэдэг энэ бас жоохон боломжгүй. За 1-10 байрлаар хичээлийн агуулгыг бүх оюутнд одоо ижил төвшөнд эзэмшүүлэх боломжгүй байдаг. За тэгээ дээрэс нь түрүү хэлсэн тийм ээ одоогийн залуучуудын сэтгэлгээ бол биднэрийнхээс өөр байна. За тэгэд хамгийн гол одоо хэлэх гээд байгаа зүйл маань юу гэхээр энэ суралцсан сэтгэл зүйн чиглэлээр ялангуяа одоо Монгол оюутан залуучуудын одоо танин мэдхүү үйл ажиллагааны онцлогийг бол нэлээ одоо судлах шаардлагатай байдаг. Тэр бид нар трийгээ судалж иж одоо хичээлийн агуулгаа яаж хүрэхгүй гэдгээ одоо томьёолно тийм ээ. Тэр энэ чиглэлийн судалгаанууд бол манай улсад маш их шаардлагатай байгаа. Сэтгэл судлал маань өөрөө одоо залуу салбар учраас яг Монголд хийгдсэн суур судалгаа бол их цөөхөн байдаг. За тэгээд анхааралтай идэвхтэй оролцсон яваад маш их баярлалаа.